За, сайн уу, оройн мэнд, оройн мэнд. За, нэг хоёр шинээр ирсэн хувцаснуудаа салгаж хийхгүй бол та хэдийг бас андуурч магадгүй гэж бодоод хоёр удаа live хийж байгаа. За, одооны үзүүлэх хувцаснууд бол дандаа Солонгосоос ирсэн Оливиагийн хувцаснууд байгаа. За, би тэг арзимааруудын та хэдийг хэлээ явчихна. За, тэгээ та хэд маань сонголтоо хийгээд аваарэ. За, тэгээ сонголт нь мэргэн байгээ гэж. За, манай Оливиагийн хувцастай бол одоо ярих маргах хүн байхгүй ээ гэдэг шиг. Одоо энийг бол бараг та хэд маань 3 4 жил яг энэ брендийн хувцсыг бол аваад өмссөн хүмүүс зөндөө байгаа. За, тэгээд энэ хувцсан дээр бол угаасаа нөгөө нэг муу comment ирдэггүй, үргэлж сайн comment ирдэг. Материал нь тасархай юм аа, өмсгөл нь гоё юм аа. Энэнээс өөр хувцас өмсөж чадахаа больчлоо. Энэ өмднөөсөө дахиад авъя гэдэг мессежүүд маш их ирдэг ээ, маш их ирдэг. За, тэгээд та хэдтэй Оливиагийн шинээр гарсан загваруудыг та хэдтэй танилцуулна. Дээрээс нь нэлээ хэдэн хүмүүс нөгөө трапецийн өмдийг маань захиалсан байсан учраас тэр трапецийн өмднүүд нь бүгдөөрөө ирчихсэн байгаа шүү. За, тэгээд эхнээс нь юмнуудаа сайхан тайлбарлаа явчихна. Админ нь жирэмсэн учраас яг энэ хэсгийг маань жоохон хасч байгаад өөртөө гоё харагдах нь үгүй юу гэдгийг нь бас нөгөө үзээрэй. Тэгэхгүй болохоор миний гэц нөгөө бондоочоод байгаа учраас бас арай өөр харагдана. А гэхдээ бас мэдээж жирэмсэн бүсгүйчүүд маань өмсөхөд маш тохиромжтой ийм хувцас байдаг аа. За, материал бол 100 биш 1000% маш гоё материалтай хувцас байгаа. Нэг хувцсны материал ч гологдохооргүй тийм гоё эд шидтэй материалтай хувцаснууд байгаа шүү гэж хэлмээр байна. За, одоо нэг дутуу юм гараад ирсэн чинь тэрийг олоод. За, тэгээд юу яана? Тийм гоё материалтай юм байгаамаа гэдэг шиг. За, тэгээ админ гоё үзүүлээ явчихна. Та хэд маань сонирхоод явчихна биз ээ. Гэхдээ хамгийн гол нь нөгөө ёстой арзимааруудаас нөгөө өдрийн од шиг мэдээж ирж байгаа. Би нөгөө маш ихийг борлуулах гэж биш, цөөхөн хэдэн чанартай хүмүүстээ үйлчлэх гэж тэдгээрийнхаа захиалгуудыг авчирдаг байгаа. Дандаа олон юм ярьдаг гэдэг. Гэхдээ үнэн болохоор тэгэж хэлж байна. За, тэгээ материалыг нь бас нөгөө амтагтал нь мэдрэгдтэл нь танилцуулахгүй болохоор энэ ямар материал вэ? Энэ ямар материал вэ гэж ирдэг. Бүгдөөрөө маш гоё стрейчтэй зөөлхөн материалтай өмсөхөд тав тухтай тийм гоё материал ирдэг. Ер нь бол Lululemon-ы бараг копи хувилбар нь гэж хэлэхэд болох үз тийм материалтай хувцас нар байдаг. Мэдээж Lulu биш, Olivia гэдэг нэртэй. Гэхдээ үнэхээрийн гоё 100% адилхан материалууд нь бол 100% адилхан байдаг. Мэдээж Lululemon бол ингээд дэлхийг бүрхчихсэн те маш гоё өндөр хай зэрэглэлийн брэнд их байгаад байгаа шүү дээ. Нэг өмд нь л дандаа нэг 7 800 600 мянга гэсэн байдаг бол энэ нь болохоор одоо яг те гоё өмсөхөд тохиромжтой. Дээрээс нь үнэ өртөгний хувьд бол бас маш боломжийн үнэтэй хувцаснууд байдаг аа. За, тэгээд одоо эхнээс нь маш гоё тайлбарлаа явна. Та хэд маань маш гоё үзэж байгаад юуны дагуу зааврын дагуу одоо данс руугаа хийгээ баталгаажуулнаа. Тэгэхгүй болохоор наашаа цаашаа орчноо. За, тийм ээ, Оливия бол маш тав тухтай маш гоё хувцас байгаа. Энийг бол би үргэлж хэлмээр санагддаг. За, одоо эхнээс нь танилцуулаад явъя. За, энэ бол манай дээр зарагддаг best seller хувцас байгаа. За, админийх нь гэдэс нь уг нь ингээ байхгүй бол үнэхээр секси гоё харагдуулна. За, гэхдээ одоо байгаа юм ялтай нэлээ. За, ингээд энэ трапецийн өмд маань маш гоё. Жилийн жилд үеийн үед гэдэг шиг арзимаар нь бол өшөө үнэ нь ерөөсөө өөрчлөгдөөгүй сүүлийн 4 жил яг 250 мянгаар зарагдаж байгаа ийм гоё кофеин бор өнгөтэй эртүүд байгаа. Ийм трапецийн өмд гэсэн. За, энэхүү трапецийн өмд маань болохоор үнэ нь 250 мянган төгрөгийн үнэтэй 45-аас 70 кг-д таардаг аа энэ трапецийн өмд маань. За, энэ трапецийн өмд маань ингээд та жирэмсэн бол ингээ өмсчиж болно. За, тэгээ урагшаагаа дахиад ингээ сунах боломжтой. Маш гоё биед тухтай нэг тийм хувцасгүй байгаа юм шиг мэдрэмжийг төрүүлдэг ийм гоё өмд байгаа. За юу. За, тэгээ подолко бол харин арзимаараа сонгож өмснө. А арзимаар нь болохоор S, M, L, XL гэсэн арзимаарын сонголт байгаа. Подолк нь бол. Мөн адилхан үеийн үед 120 мянган төгрөгөөр зарагдаж байсан. Яг тэр үнээрээ бас ирсэн. Админ нь ерөөсөө 4 жилийн өмнөх хувцсны үнэ, энэ жилийн одоо хувцсны үнэ хоёрыг ерөөсөө үнийг нь яг ингээд бариад явж байгаа. 4 жилийн өмнө бол ашиг нь арай жоохон ахиу байдаг байсан болвол энэ жилийн хувьд бол ашиг маш багатай, тэгсэн ч гэсэндээ яг тэр үнээрээ админ нь борлуулж байгаа юм шүү. Та хэдийгээ бас бодоод. За, тэгээд өмд нь болохоор 45-аас 70 кг таарна. Подволк нь S, M, L, XL гэсэн арзмарын сонголттой буюу 3 3хан ширхэг байна. За, тэгээд та хэд маань яг ингээ хосоор нь аваад өмсвөл үнэхээр гоё байгааз, гадуур өмссөн ч болно. А эсвэл нөгөө юунд өмссөн ч болно. Бэлтгэл болон жим, йога гээд ингээд бүгдэнд нь өмссөн ч болно. Өмд нь 250 мянга, подволк нь 120 мянган төгрөгийн үнэтэй байгаа. За, яг энэхүү трапезэн өмд маань яг энэ подволктойгоо тас хар өнгөтэй байгаа. Тас хар өнгөтэй байгаа. Мөн S, M, L, XL арзмарын сонголттой. Гэхдээ S подволк нэг, M подволк нэг, L подволк нэг, XL подволк нэг гээд ингээд дөрвөн ширхэг подволк байгаа. Таван ширхэг ийм хар трапезэн өнгө байгаа. Тэгээд дуусч байгаа. За, энэ хар өнгө нь бол ийм арзмарын сонголттой байх нь. Дөрвөн ширхэг, таван ширхэг л өмд байгаа юм аа. За, тэгээд трапезэн өмдийг маань та харыг нь бол одоо би надаар хэлүүлэлтгүй мэдэж байгаа. Яг энэ өмдний чинь хар өмд нь л байгаа гэсэн үг ээ. За, хар өмд нь яг энэ хар подволктойгоо ингээд байгаа шүү. Яг энэ хосоороо ингээд. Ингээд яг энүүгээрээ гэсэн үг. За, ийм подволк нь 120 мянган төгрөгийн үнэтэй, өмд нь 250 мянган төгрөгийн үнэтэй. За, тэгээ килограмм нь 45 килограммаас 70 килограмм хүртэл ямар ч асуудалгүй таарна. Зөвхөн та өөрийнхөө подволкныхоо дээд арзмаарыг сонгоход болно. Өмд нь бол 408 зохис сунаад маш хөөрхөн эвтэйхэн таарчнаа. А өндрийн хувьд болохоор метр нэг 56-аас метр 68-ын хооронд ямар ч асуудалгүй таардаг шүү ингээд. За, ийм гоё сонголт байгаа дээр нь та хэд маань аваарай. За, тэгээд байхгүй болчихлоор нь захиалъя гээд сар хүлээдэг шүү манайхан. За, ингэж харагданаа. За, нэг иймэрхүү энийг нь хасчвал нэг ингээд нэг иймэрхүү гоё секси мекси бол харагдана шүү манайхан. Тэр йог фитнес дээр өмсвөл ингээд гоё болно. Мөн надтай адилхан жирэмсэн байж болно. Жирэмсэн хүмүүс ч гэсэн өмсчиж болно. Ингээд кофеийн бор өнгө болон хар өнгөний сонголттой байгаа. Тэгээд маш цөөхөн арзмарын сонголттой байгаа. Борыг нь айгүй ахиу захиалсан учраас админ 10 өмд 10 подволк захисан. А энийг нь болохоор дөрвөн өмд, нэг өмд нь хүний өмд юм байгаа. Дөрвөн өмд дөрвөн подволк захисан юм байгаа шүү. Орой минь дээ, гоё чанартай юм зардаг шүү гэнэ. Маш их баярлалаа. Админ маш их хичээдэг ээ. Тийм учраас нөгөө өөрөө заавал биеэр очоод, биечлэн очоод яг гараар бариад миний биеинд өмсөхөд маш гоё сууж ийн үгүй юу гэдгийг нь үзэж бас та хэдтэй авдаг байгаа. За, ингээд хар болон бор өнгөний сонголттой байх нь ээ. За, дараагийнх нь болохоор би энийгээ тайлж байгаад өмсөж үзүүлээд тэгэхгүй болохоор бас болохгүй байх. Баяр хүргэе, хөөрхөн харагдаж байна. За, баярлалаа. За, ийм байна. За, дараачийнх нь болохоор энэ их гоё цамц байгаа. Энэ цамцнаас та хэд маань нөгөө фитнес жим хийдэг эсвэл гадуур дотуур явдаг бол энэнээс авч өмсөөрэй. Энэ free size-тай юм байгаа шүү. За, тэгээ би та хэдэд өмсөж үзүүлье. Энэ бол одоо free size-тай гэхээр нэг 50 кг-аас нэг юу болно шүү. 80 кг хүртэл бараг таарчнаа энэ цамц. Ийм free size-тай цамц байгаа юм аа. За, ийм гоё цамц энэ хар даа. Материал бол бүр нөгөө мянга түм жива дахин гоё гэсэн үг. За, ийм цамц байна. За, материал энэ болохоор ийм гоё цэнхэр өнгөтэй. За, тэгээд 50-аас 80 кг хүртэл ямар ч асуудалгүй таарчнаа. Араасаа ингэж харагддаг. За, ийм гоё цамц байна. Энэ гоё цамц нь 160 мянган төгрөгөөр ирсэн байна. 160 мянган төгрөгөөр ирсэн байна. Гэхдээ 3 3хан ширхэг л ирсэн байна шүү. За, ингээд өмснө гэсэн үг. Материал бол одоо та хэдэд бол ийм 1000% таалагдах материал байгаа. За, ингээ араасаа ингэж гоё харагданаа. Та хэд маань хараарай. За, энэ байна. За, энэ цамц нь ийм цэнхэр өнгөтэй байна. Олив ногоон өнгөтэй байна. Оливын ногоон өнгөтэй. За, энэ байна. Олив ногоон өнгөтэй. За, олив ийм гоё материалтай хар даа та. За, энэ цамц нь цэнхэр болон олив ногоон өнгөтэй байгаа шүү. Ингээд яг хойтол нь мөн адилхан үнэн нь 160 мянган төгрөгийн үнэтэй 3 3 ширхэг байгаа шүү. За, ингээд 80 кг хүртэл бол ямар ч асуудалгүй таарнаа. Ингээд ийм гоё харагдуулдаг хар даа. Аха. За, одоо тэгээ яг энийг ингээд дуусчихаар та хэд маань ёстой наадахыг чинь л авах байсан, наадах чинь л байхгүй болчлоо гээд яг тэгдэг шүү. Тэгээд би нөгөө нэг ядаж чинь ямар би тийм ямар нөгөө архаг 8 чинь биш те. Нэг 3 4 2 1 1 гээд явж байгаа газраасаа тэгээ нэг тоншуу шиг тоншоо тоншоо хүрээд ирдэг хүн чинь одоо яах вэ те. Тэгээ яах вэ, ингээд авсан хүмүүс нь бол дандаа сэтгэл хангалуун байдаг юм оо угаасаа. За, олив ногоон ингэж мингээд өмссөн ч гоё байгаа хар даа. За, энэ байна. За, олив ногоон өнгө нь ингэж харагданаа. За, тэгээд 50 кг-аас 80 кг хүртэл ямар ч асуудалгүй таарна. Маш гоё материалтай, бүр тав тухыг тэр чигт нь бэлэгдсэн ийм гоё материалтай хувцас байна шүү. За, олив ногоон нь энэ байна. За, дараачийнх нь. За, энэ цамцыг айгүй их асуугаад байдаг. Энэ цамц болохоор M, L, XL гэсэн арзмарын сонголттой буюу сонголттой ч юу те, нэг нэг ширхэг л байна. Энэ манай дээр бас 180 мянгаар зарагддаг байсан. Гэхдээ би 160-аар гээд <clears throat> цамцнуудаа ер нь бүгдийг би 160 гэчихье гэж бодоод байгаа юм. Тий, та хэд скриншот хийгээл явуулна. За, энэ байна. За, энэ болохоор M, L, XL гэсэн арзмаартай байгаа. S-ийг бол жоохон ийм over өмсөж болно гэсэн үг. Би бол одоо M-ийг нь өмсчихсэн байна. Араасаа ингэж харагддаг. За, ийм маш гоё материалтай. Энийг бас ингээд нөгөө нэг уяж өмсдөг байхгүй юу? Ер нь бол за би цамцнуудын бүгдийг 160 гэчихье за юу 180 маяг гэчихье одоо яах вэ? Ингээд уяад ингээ урдаасаа ингээд өмсчиж болдог. За, ийм байна. За, энэ цагаан цамц нь бол ийм байх нэ. За, цамцны бүх төрөл нь 160 мянга гэчихье. Би энэ цамц мамц бол манай дээр 180 мянгаар дандаа зарагддаг байсан. Яг энэ материалтай цамцнууд бол. За, ийм байна. За, дараачийнх нь болохоор ёо энэ ёстой гоё цамц байгаа. За, энэ бүр аймар гоё цамц за юу. <laughs> Энэ бүр айгүй гоё. За, энэ бас S M L XL бараг таарна. Энэ бүр үнэхээр гоё цамц. За, энэ хар даа. Ингэж өмсдөг. За, араас ингэж хар. За, энэ мөн адилхан S M L XL-д таарнаа. За, тэгээ энэ хажуу талын уяа муяагаа ингээд өөдөн татаад өмсчиж болно. За, ийм гоё харагддаг цамц. Энэ S M L XL-д таарна шүү. За, ийм мөн адилхан 160 мянган төгрөгийн үнэтэй ингээ oversized ингээд өмсчиж болно. Нэг мөрөө унагаагаад ингээд бас өмсчиж болно манайхаа. За, ийм гоё цамц байна. За, тэгээ аймар цөөхөн цөөхөн байгаа учраас та хэдэд айгүй хөөрхөн хөөрхөн тайлбарлаад яваад байгаа юм шүү. За, дараагийн цамц нь болохоор энэ байна. Йоо, энэ хараа материал нь аймар гоё. За, зүгээр л ингээд чухам хайр зарлана. Энэний тас хар өнгө нь бас байгаа. Би хар өнгийг гаргаагүй байна. Энэ цайвар саарал байгаа, хар өнгөтэй байгаа. Мөн адилхан SML-д таарах байгаа шүү. За, энэ маяг уу манайхаа хар даа. Ийм гоё материалтай. Энэ хар болон яг энэ цайвар саарал өнгө нь байгаа. Мөн үнэ нь 160 мянган төгрөгийн үнэтэй байна. За, ингэж харагддаг. За, ийм. За, ингээд та хэд маань бүр зүгээр гангараад ёстой явж өгнө энэ хараа. Ёо, бүр тав тух. Би бүр яг энэ материалыг Lululemon-оос дандаа 390 400 хэд авдаг байхгүй. Одоо би ерөөсөө тийм юм бараг л нэрээ тоохоо больчихсон дөө. Одоо энэ эднийхээ хувцсанд бол донтоод миний гэрээр дүүрэн Оливиагийн хувцснууд байгаа. За, энэ ингээд хар болон ийм цайвар саарл өнгөтэй байгаа. Үнэ нь бас 160 мянган төгрөгийн үнэтэй. За, дараачийнх нь. За, өөр цамц байна уу? Админ хараад. Аа, энэ. За, энэ болохоор free size-тай цамц за юу. Free size-тай. Тэгээд надад болохоор энэ цамцыг бол нэг юу L XL өмсдөг хүмүүс өмсвөл зүгээр. Энэ гэхдээ гурван ширхэг байгаад байгаа юм бас. Тэгээ яг хав ийм гоё материалтай энэ ийм хар хөх өнгөтэй шүү. L XL өмсдөг хүмүүс их зүгээр. Яг нь M өмсдөг хүн ч болно л доо. За, ингэж харагддаг. Гоё агааз, энэ хөх өнгөтэй бас. За, тэгээ эндээ ийм оноотой. За, энэ оноог нь болохоор эндээ ингээ уяад S-үүд бол өмсчиж болдгийг. Ерөнхийдөө бол яг ингэж өмснө гэсэн үг. За, энэ хөх цамцнаас гурван ширхэг байгаа. Энэ free size-тай шүү манайхаа. Маш гоё материалтай. Яа гал уу. Би бүр энэ хувцснуудтай бүр үнэхээр дуртай. Энэ үнэхээр гоё эвтэйхэн байдаг байхгүй юу. Бүр ингээ юу ч өмсөөгүй юм шиг эвтэйхэн байдаг. За, энэ ийм хөх өнгөтэй гурван ширхэг байгаа. За, эндээс энэ ёстой аймар гоё юм ирсэн. Энэ ёстой гоё юм ирсэн гэдэг шиг. За, энэ араа ийм гоё нимгэн хальсан күртэг ирсэн. Хальсан күртэг ирсэн. За, S M L-д таарах байгаа. За, энэ. За, ийм хальсан күртэг. S M L-д таарах байгаа. За, ингээд өмсчихнэ гэсэн үг. Хар даа. Бүр үнэхээр гоё байгаа зү тий. Тэгээ материал нь та нар ямар гоё гэж сан, бүр ийм гоё материалтай. Йоо, бүр гайхамшиг үү. За, тэгээ минт нь ногоо мэдээж. За, тэгээ S M L-д таарах байгаа. Үнэ нь 220 мянган төгрөгийн үнэтэй. 220 мянга. Бүр аймар гоё байгаа зү. Би энэнээс авсан өөртөө хоёр өмнөөс нь хоёулангаас нь авсан. За, ийм минт ногоон байна. За, нөгөөх нь болохоор энэ ягаанаас нь админ бас өөртөө авсан. Одоо угаасаа гоё хөдөө гадаа явахаар аймар гоё шумуул мумуул хазахгүй өстө үнэхээр амар. За, энэ ийм усан ягаан өнгөтэй байгаа. За, ингээд SML таарнаа. Зүгээр л бүр тансаг заяа ингээд. Та яг энэ эдний хувцсыг өмсөх юм бол зүгээр тав тухыг тэр чигтээ мэдэрнэ. Тав тухаас өөр юу ч мэдрэхгүй. Тийм гоё заяа. За, энэ. За, ингээд SML таарна. Үнэ нь 220 мянган төгрөгийн үнэтэй. Бүгдөөрөө Olivia гэх брендийн хувцас байгаа. Ямар өнгө юм, ямар брэнд вэ? За, Солонгосоос ирдэг брэнд байгаа шүү. Манай пэйж дээр дөрөв дэх жилдээ зарагдаж байгаа хувцаснууд байгаа. За, энэ. За, ийм гоё. За, нөгөө авдаг хүмүүс нь бүгдөөрөө бас мэддэг болсон болохоор админ нэг юм ярихгүй байгаа. Энэ материалыг хар даа хальсыг. Йоо, тэгэд зүгээр л таад энэний энэ дотор талын энэ оёог нь хар даа ингээл ийм чанартай. Чанартай юм чи шал өөр цаана ингээд энэ оёо моёоны ийм далд ингээд бүр үнэхээр гоё. Ямар ч тийм ил гарсан оёо байхгүй. За, ингээд ийм өнгөтэй байна. За, энэ бас айгүй гоё юм байна. Энэ бүр аймар гоё. Энэ ямар юм бэ? Энэ дандаа SM-д таарахаар байгаа юм байна. Энэ өстө бас аймар гоё. Энэ зөвхөн SM-д таарахаар байгаа юм байна. За, харуулъя. За, ийм хөөрхөн. Энэ болохоор нэг ийм борооны цув шиг түрүүний хоёроос арай урт, арай урт. Аймар гоё өнгөтэй байгаа биз. Манай хувцаснууд угаасаа аймар гоё. Нэг ширхэг ч муухай юм байхгүй. За, ингээд энэ болохоор SM таарна шүү заяа. Тийм, үнэхээр гоё шүү манай энэ хувцаснууд. За, энэ ийм гоё хар даа. Энэ SM-д таарна. Яг хоо ийм намхан бандгар L-д бол таарна шүү. Энийг нь заавал ингэхгүйгээр энэ нөр хангалттай ийм том байхгүй юу? Бандгар намхандуу L-д бол таарна шүү. SM L бол таарна шүү. Энэ мөн адилхан 220 мянган төгрөгийн үнэтэй. Ийм гоё цуван материалтай хар даа та. Яа, аймар гоё байгаас тээ. Би бүр ингээд яг энэ хувцаснуудаа ихээр надаа ингээд нэг цаанаас нэг тийм аз жаргалын гормон ялгараад идэх юм а яалтчгүй. За, ийм гоё 220 мянга. За, ийм гоё брендийн хувцас байна цаана чинь бүр ингээд өмсөөд гангарчин. Энэ хувцаснуудаар ингээд өмсөө гангарч явахад зүгээр ярих юм юу ч байхгүй. За, ийм байна. За. Дараагийнх нь болохоор би чи ямар ирсэн бэлээ? За. нэг ийм өмд байна. Би нөгөө ээждээ авсан, энэ ээждээ авсан өмд байхгүй юу? Ээж маань нөгөө нэг ингээд жоохон намхан суудалтай өмд өмсөхөөр ингээд доошоогоо нөгөө нэг ингээд нуруу туруу нь гараад ирдэг байхгүй. Энэ тэгээ айгүй гоё өндөр суудалтай өмд. Би тэгээ ээждээ L-ийг нь ээждээ авчлаа. Надад болохоор M1 юу вэ? XL нэг арзмаар байна. За, энэ би M-ийг өмсөөд харуулж байна. За, ийм өмд. За, ийм өмд. Энэ 230 мянган төгрөг нэмэлтээ. За, ийм өмд M1 байна. XL нэг байна. M1 байна, XL нэг байна. Ийм гоё өргөнөн шүү. M1 XL нэг байна. За, энэтэй ер нь адилхан юм. Энэ ер нь адилхан юм байна. За, S M L л гэж зарч яг адилхан юм. Энэ S ингээд. За, ингээд материал нь бараг төстэй юм а. За S M L XL чи S M L XL гээд эндээс SS нь хоёр ширхэг, MS нь хоёр ширхэг, LS нь нэг ширхэг, XL-с нь хоёр ширхэг. Ингээ 230 мянган төгрөгийн үнэтэй ийм гоё өргөн. Би нөгөө ээждээ зориулж авсан энийг хоёр өнгөөр нь ээж маань ингээд гоё өндөр суудалтай хүмүүс өмд өмсөх юм бол ингээд нөгөө өгзөг мөгзөг нь харагдахгүй айгүй зүгээр юм болоо гэж бодоод ээждээ авсан энийг хоёр өнгөнөөс нь авсан юм би. Одоо нөгөө өнгийг үзүүлье. Нөгөө өнгө нь болохоор S M XL байгаа. L-ийг нь ээждээ өгье. За, нөгөө өнгө нь болохоор энэ өнгө байна. Нөгөө өнгө нь болохоор ийм өнгө байна. Энэ хар даа. Энэ болохоор S M XL гэдэг нь ээждээ L-ийг авчихна. Тэгэхээр тэр үлдэнэ гэсэн. За, тэгээ 230 мянган төгрөгийн үнэтэй өнгө нь ийм гоё, суудал нь ийм өндөр хар даа манайхаан. За, энэ. За, үнэхээр гоё. Одоо ярих юм ерөөсөө байхгүй. За, ийм гоё өмд байна. Одоо XL нь XL дээр таарч ирлээ шүү. Би нөө хэдэн килограммыг мэдэхгүй байна. XL-ийг авъя гэсэн хүн XL нь яг таарад байсан. Админд нь бол S нь би ч одоо 54 кил байгаа. S нь таарж штэ 54 кил. 54, энэ S бол 55 хүртэл бараг таарчих юм байна. За, нэг ийм байна. За, дараачийнх нь болохоор нэг ийм цагаан подволк байна. Ийм цагаан подволк байна. Энээс одоо ямар арзмаар байгаа юм болоо? За, чи хараатах та. За, SML гээл аваа ичи. Тэгээд дараад нь хэлчихье. За, SML л аваа ичи админ түр зуурдаа. За, ийм подволк байна. За, энэ хар даа. Ингэж харагддаг ийм подволк байна. За, SML гээл аваа ичи. За, ямар ч байсан. За, подволкнууд нь бол 80 мянган төгрөгийн үнэтэй. Одоо миний гаргаж ирэх подволкнууд бүгдөөрөө 80 мянган төгрөгийн үнэтэй шүү заяа. За, цагаан өнгө нь бол ийм байна. Энээс уг нь хар байх хэвээр нэг ганц хоёр ширхэг байсан уг нь. За, энэний материал бол бүр ийм цэвэр 100% даавуу материалтай шүү. Цэвэр 100% даавуу материалтай 80 мянга гэчи заяа админ нь. За, ийм харагдана. За, цагаан өнгө нь ийм байна. За, нөгөө өнгөнүүд нь одоо бүр гал түймэр ээ би та нарт одоо харуулъя. Энийг бүр ёо ёох гэсээр байгаа л ялаа. За, энэ 80 мянган төгрөгийн үнэтэй. За, M нь S-тэй таарчин, M дээр ч таарчин. Тэгэхээр нь би M-ийг нь дунд нь өмсүүлэх гээд авсан. M L X L. Ингээ S таарчин гэсэн үг хар даа. Энэ. За, ийм өнгөтэй байна. M L X L. M L X L. За, суналт нь бол ийм гоё хар даа. Тэгээ материал нь ийм гоё материалтай манайхаан. За, энэ. За, энэ ийм өнгөтэй байна. За, дараачийнх нь болохоор ийм ягаан өнгөтэй байна. Ийм нэг жоохон бүдэгдүү ягаан өнгөтэй байна. Ийм. За, яг саяны подволк нь иймэрхүү бүдэгдүү ягаан өнгөтэй байна. M L XL. За, энэний дараачийнх нь нэг цэнхэр өнгө байна. За, материал нь бол бүр аймар материал. Бүр гал гаргасан материал очин заяа бүр. Ёо, энэ ийм. За, M L XL, M L XL. За, энэ. За, энэ бас аймар гоё материалтай. Энэ нэг бейж цагаан ivory өнгө гэж хэлнэ заяа. Ivory өнгө гэж хэлнэ. Энэ энэний материал энэ түрүүний гурваас арай өөр, гэхдээ үнэхээр гоё. Энэ бол ivory өнгө гэж хэлнэ шүү. Цагаан бол биш шүү. Энэ бас 80 мянган төгрөгийн үнэтэй. За, ингэж таарна. SML SML XL байж магадгүй, байхгүй ч гэж магадгүй юм байна. За, SML гэж. За, энэ. Энээс нь. Ийм baby pink өнгө байгаа. Baby pink. Baby pink өнгө байгаа. Baby pink. За, ингээд ийм хоёр өнгөний сонголттой. Подволкнууд нь 80 мянган төгрөгийн үнэтэй. Мөрөөрөө унтах гэж байхад та гэдэг. Яа. Би харин мөрөөрөө унтдаг юм уу гэснээ энийг үзүүлчихье гэж одоо та хэдэд угаасаа ийм гоё юм ирсэн байх чи яаж одоо бас ганц өдөр хүлээгээд унтахгүй байх вэ гэж та. За, энэ нэг ийм байна. За, нөгөө түрүүний хар подволкон дээр та эх дүүз дандаа асуугаад байдаг эх дүүз. Эх дүүз SML XL. SML XL. За, манай Оливиагийн эх дүүзтэй бол бүр ярих юм байхгүй. Фитнес, йога гадуур өмсөхөд зүгээр гал эх дүүз байдаг. За, S M L XL 250 мянган төгрөгийн үнэтэй. Энэ эх дүүзүүд бүгдөөрөө 250 мянга. За, Лүлүгийн яг энэ материалтай яг энэ эх дүүзүүд та хэд авдаг бол 540 мянгаар зарагддаг. 100% адилхан материалтай, 100% өмсгөл яг адилхан ийм гоё материалтай эх дүүзүүд байдаг аа. За, ийм байна. За, энд нэг хоёр өстой тасарсан өмд байна. Тасарсан өмд байна. Зөвхөн SM байна. L XL-үүд нь ирээгүй байна. Уг нь бол ирнэ гэж хэлсэн. За, бүр өстой материал нь бол бүр үнэхээр хайр за юу, бүр үнэхээр. За, тэгээ ийм загварлаг ийм хоёр талаас ийм онгорхойтой за юу. За, зүгээр л хайр за юу энэ өмд. Би энийг нөгөө сая Солонгост явж байхдаа өмсөж байсан байхгүй юу? Минийх тэнд байна. Жирэмсэн болохоор би M-ийг өмссөн. Тэгсэн надад томдоод л байсан л даа. S нь болох л байж. За, ингээд ийм өндөр суудалтай байлгаж болно. Ээж нар чинь хоошоо хараад юм ярилгаа сууж байхаар чинь өгзөн мөгзөн гарцаас та тууж өгнө шүү дээ. Би бас ээждээ өгье гэж бодоод авсан. Ингэж өндөр суудалтай болгож болно манай жирмээ нар. А эсвэл загварлаг хүмүүс нь бол ингээд өмсчиж болно. Ингээд өмсчиж болно. За, энэ SM байгаа. Гэхдээ M нь бүр L хүртэл таарчихна. Ийм тав тухтай аймар материалтай. S нь бол SM-дээ таарчихна. M нь бол M-дээ ч таарчихна, L-дээ ч таарчихна за юу. За, энэ өмд болохоор үнэ нь 200 мянган төгрөгийн үнэтэй өмд байна. За, өмд нь 200 мянган төгрөгийн үнэтэй ийм гоё саарл өнгөтэй өмд байна. Ингэж тэр бидийг энийг өмссөн байхад бол зүгээр л хайр. За, энэ өмднөөс нь ийм өнгөтэй байна. Ийм өнгөтэй байна. Хар даа. За, ингээд энэ зүгээр өмссөн байхад бүр хайр дурлал юу чи мэдэхгүй аймар гоё материалтай. За, ингээд Оливиагийн шинэ хувцснууд бол ийм байна. Энэ минь бүр арай л хайр бүр юу те. Та бүр энийг аваа өмссөн байхад одоо зунжингаа лагер магер дээр очиод яах юм бэ? Яанч гээд байгаа. Йоо, зүгээр хальсан гэхэд л ийм хайр байх гэж нэрээ. Йоо, энэ миний харлаа тий. Өнгө нь яана гээд байгаа юм бэ? Ёо. Зүгээр л үнэхээр гоё. Та нар энэний ингээ энэ оёонуудыг хардаа ил мил гарсан оёо хүн байж болно шүү дээ. Тэгэхэд чинь ямар ч тийм байхгүй. Ингээ дандаа ингээд нөгөө оёогоо давхарлаа дараад байсан. Нөгөө яг нөгөө лүлүү стандартаар болсон байгаа байхгүй юу? Йоо, энэ күртэг бол SMA ингээд гал гаргах юм бэ нөө. Нөгөө харалтаа бүр аймар хөөрхөн байгаа сте тий. За, ингээ админ дээр нь ийм гоё гоё юм нар ирсэн байна манайхаан. Тэгээ та хэд маань хараад авнамзээ. За, подволк нь болохоор ихэнх нь 80 мянган төгрөгийн үнэтэй байх нь ганцхан бор хар подволк нь 120 мянган төгрөгийн үнэтэй. Энэ трапецийн өмд нь хар болон бор өнгөтэй 250 мянган төгрөгийн үнэтэй. Энгийн өмднүүд нь 230 200 мянган төгрөгийн үнэтэй. Күртэнүүд нь бүгдөөрөө 220 мянган төгрөгийн үнэтэй. Цамцнууд нь бүгдөөрөө 160 мянган төгрөгийн үнэтэй байх нь байна шүү. Тэгээд өөрсдөө гоё сонголтоо хийгээд гоё гоё юмнуудаа аваарай. А манай хувцсны материал чанар болвол авсан хүндээ хэзээ ч гологдохгүй. Миний ганц баримталдаг зарчим гэх юм бол ерөөсөө материал, тэгээ чанар хоёр л байдаг. А түүнээс биш би ингэдэг хямдхан мөртлөөрөө гоё материалтай хувцснууд байдаг. Тэгээд оёо моёог нь шалгаж үзээд а болж ийн гээд авдаг. Би ер нь ихэнх юмны оёо нь хүний энэ биенд юм тав тухтай байх нь уу, оёо нь мултраад уначих нь уу, эсвэл ингээд нэг тийм биенд суухгүй муухай байх нь уу гэдэг зүйлийг хардаг болохоос ш нэг тийм загвар хөөгөөл энэ жилийн тренд энэ байна. Энэ жил та нар энийг л өмсөхгүй бол болохгүй энэ тэр гэж бол. Би ерөөсөө хэлдэггүй. Хамгийн гол нь та өмссөн байхад хувцас тань хамгийн гол нь маш тав тухтай байх ёстой гэдэг зүйлийг хэлдэг. Тэгэл ийм гоё цомл момлууд үнэхээр тав тухтай. Ингээл та хэд маань над шиг 50 50 кг-аас 80 90 кг хүртлээ энийг ингээл өмсчихнэ. Энд чинь бүр ийм сунанд хар даа. Ингээл ийм гоё гоё юм нар байна бүр ёо. Зүгээр л хайр байна гэдэг шиг. За тэгээ арзмаарууд нь бол байна. Админаасаа тэгээ скриншот хийгээд явуулаад, админдаа явуулаад тэгээд юу яагаарай. Нөгөө нэг скриншот хийгээд явуулаад тэгээд арзмааруудаа асууж болох нь ээ. За нөгөө 90 мянган төгрөгийн гурван ширхэг өмд чинь хараа манайхаан гурван ширхэг 90 мянган төгрөгөөр гурван ширхэг өмд гээд байгаа. Эднэрийгээ тэгээд та маань бас захиалаад аваарай. За би материалыг мэдүүлье. Цэвэр 100%-ийн даавуун материалтай маш гоё өмд нар байгаа. Хоёр ширхэг нь ийм цайвар өнгөөр очин та хэдэд. Хоёр ширхэг нь ийм цайвар өнгөөр очино. А нэг нь болохоор бараа өнгөөр очино шүү. 90 мянган үнэтэй. Гурван ширхэг өмд нь 90 мянган төгрөгийн үнэтэй байгаа шүү. За ингээд хоёр ширхэг цайвар нь гэхэд ийм ч юм уу ингээ хоёр ширхэг цайвар очих нь байна. Ингээд хоёр ширхэг ийм гоё цайвар өмд очих нь байна. Нэг нь бараа өнгөтэй гэхээр нэг иймэрхүү бараа өнгөтэй очих нь байна шүү. Ингээд гурван өмд нь 90 мянган төгрөг гэж байгаа. За тэгээд та хэд маань бас амжаад аваарай. 45-аас 70 кг хүртэл ямар ч асуудалгүй таарнаа. Ингээд нэг хүнд очихдоо хоёр ширхэг цайвар, нэг ширхэг бараа өнгө очино шүү. За ийм гоё өмднүүд очноо бас та хэдэд маань. За тэгэл түрүү нөгөө нэг гэрийн хувцас танилцуулсан гэрийн хувцсыг бол гэрийн хувцсан дээрээ та хэд маань лайваа үзээрэй. Оливия бол Оливия. Тэгээд ийм гоё гоё юмнууд ирсэн. Энийг бол би өөртөө авсан. Энэ ёстой аймар гоё байсан учраас энийг өөртөө авсан. Миний захиалга ирсэн юм уу Зулаа гинэ. Арай ирээгүй байгаа шүү. Ирэхээр нь би утаснаа. Нэг хоёр хүний захиалга арай л ирээгүй л байгаад байна. Админ нь ирэнгүүт нь утасдаад л сайхан хэлчихнэ. Өө ирсэн шүү юм чинь гэж хэлчихнэ. За нөгөө миний авсан гэрийн хувцас бол энэ биш штэ хар даа. Би та нарт хэлсэн штэ би бүр ийм алцгаар юм авнаа гэд. Эртүүд байгаа. Одоо лайваа ингээ админ хадгалчин та хэд маань би нэг 11 цаг хүртэл юунда мессежэндээ хариулаад бүх хүргэлтийг нь бэлдээд маргааш манай хүргэлтийн охин ирээд авчнаа. Энэ бүр аймар алцгаар байгаа хар даа. Гэрийн хувцас. Энийг ингээл хөөрхөн 110 мянгаар зарсан шүү дээ. SM байгаа гээл. За ийм байна. За ийм гоё гоё хувцас нар ирсэн манайхаан зүгээр бүр хайр дурлал нөгөө юу юу ч байдгийн те. Ер нь хэлж болох хамгийн гоё үгнүүдийг хэлэхээр ийм гоё материалтай хувцаснууд ирсэн. Тэгээд та хэдийн маань сонголт мэргэн бай. Гэхдээ сонгосон бүх зүйл нь хамгийн гоё, хамгийн тав тухтай, хамгийн сайхан материалтай зүйлнүүд очноо. Тийм болохоор нөгөө олж байгаа мөнгө тань олиггүй зүйлд биш, аятайхан зүйлд бас зарцуулагдаасай гэж админ бодож байна. За ингээл ийм хөөрхөн алцгар алцгар юм зөндөө байна өө. Би одоо өөртөө 10 ширхэг унтлагын хувцас авъя гэж байгаад ядаж 8 болголоо одоо тэгээд 8-ыг л авахаас хоёрыг нь бас зархаас тал гэж бодоод байж байна. За тийм байна. За тэгээд одоо та хэд маань захиалгуудаа өгөөрэй. Админ бүгдэнгийг нь сайхан бичээд маргааш ингээд хүргэлтэнд нь гаргах чинь. За манай Оливиатай бол угаасаа хэн ч юу ч маргахгүй. Энэ сайхан унтлагын хувцснуудыг гэрийн хувцснуудыг авсан хүмүүс бол бас угаасаа материаланд нь зүгээр гэд хайлна. За тэр гурван өмд бол ойлгомжтой зунжингаа чирчин та хэд. За нэг иймэрхүү байна. За тий оройг сайхан өнгөрүүлээрэй. Сайхан амарцгаагаарай бүгдөө баяртай.